Сайн сайн үзэгчдэд асуух хэрэг нэвтрүүлгийн шинэ дугаар үзэгчдэд хүрч байна. За манай энэ удаагийн зочин эрүүл мэнд спортын сайд шийдлэг дам оролцож байна. Тэн дээр мэндийг хүргэе. Та урамт хүргэе. За тэгэхээр та хоёр яг энэ тайзан дээр хоёр дахь удаагаа ярилцж байна тийм ээ. Тэгэхээр хамгийн сүүлд эрүүл мэндийн сайдын ажлаас илүү таныг Монголын хувьсгалт намын ерхий нарийн бичгийн даргын хуваар намынхаа даргатаа уулзаад байгаль норм дээр амраад ирсэн гэж сонссон. Тэгэхээр энэ ямар уулзалт болчих вэ? Тэгэхээр амралтын өдрөөр явсан болохоор одоо амарсан л гэж хэлэх хэрэгтэй болох байхaltaа. Тэгээд инхээр дараг бас тодорхой ажлыг төлөвлөсний дагуу Бурэйдийн Улаанбаатар хотод бид уулзсан. Тэгээд тэнд Бурэйд улсын ерөнхийлөгчтэй бас инхээр дараа хувийн уулзалт хийсэн байгаа. За тэр уулзалтанд бид оролцоод за тийм мэдээж байгаль далайн ойрхон ирсэн хүмүүс байгаль талаадаа бас очиж амрах юм одоо бололцоог бол одоо бид бас гаргасан. Тэгээд намын өдөртөх төвчны одоо зарим нөхдүүд маань хамт явсан. Тэгээд нүүр нүрэ харж сайхан яриа халуун дулаа яриа өрнүүлж бас албан юмны жаал зуугаа ажил төрөл ярьж байгаа ирсэн. Гэхдээ энэ тэр засаг төрмөртөө холбоотой юм болол огт яриагүй шүү. Яг л тэгээд таарч байна. Тэгээд болохоор одоо өөрөө бас тэгж асуух гээд байх шүү. Тий. Тэг сонио хөвлөрч тэгж гараад байна. Тийм асуу. Өмнө нь бас нэг удаа яг ингэж таарч байсан да. Энэ хэрэг надад ирэхгүйэр нөхцөл байдлуудыг одоо цаанаас нь тааруулдаг гэж бол одоо бас ярьж болохгүй байх л да. Улс төрийн нөхцөл байдал нэг иймэрхүү байдалтай болоод тэгээд өөр чухал хүнд чинь бол бас зөвхөн улс төрөөс гадна ярих их олон сэдв байдаг шүү дээ. Та тэр тусмаа одоо бурхан шашны сэдвэр бол бид бас нэлээ ярилцсан юм. Тэгэхдээ л одоо улс төрийн нөхцөл байдлыг л холбож одоо нэлээл зүйлүүд гарчих шиг байна л та юм дээлэр. Тэгтээ мэдээж улс төрийн нөхцөл байдлын талаар ярьсан биз дээ. Одоо таны намчин бол шудрагс эвсэл засгийн газрын нэг тал болоод ажиллаж байгаа. Тэгэхээр яалтчгүй тэр засгийн газар дотор байгаа хамтын ажиллагааны гэрээг дүгнэе гэдэг асуудал яригдж байгаа тохиолдолд бол танаа нам байр суурь илэрхийлэх байх л та. Ер нь бол 16 оны сонгуул бол бас нэтэ ойртож байна. Тийм учраас улс төрийн нам тэр тусмаа улсын хурлын судалтай улс төрийн намуудын хувьд гол ярих асуудал бол 16 оны сонгуультай холбоотой батлагдаж гарах хуйлууд байгаа юм. Тэгээ энэ дотроо бол сонгуулийн хууль за улс төрийн намуудын хууль гэх мэтчлэн. Тэгэхээр эдгээр хуйлуудыг хилцэх явцуд нэлээ удааширч юм. Улс төрийн намууд дотор нэгдмэл байр сууринд бас хүрэхгүй байгаа асуудлууд байгаа. Тэгэд энэ талаар бол бид бол мэтэж одоо байнга л ярьдаг л да. Тэгэд асуудлаа яагдгүй шийдэгдэггүй байгаа учраас ярихаас ч өөр яах. За энэ асуудлууд дээр нэлээ ярьсан. Тэгээ мэдээж энэ сонгуул болох тусам л одоо хууль өөрчлөгддөг нөхцөл байдал маань бас нэг талтаа бол нийгмээс их их юм одоо шүүмжлэл бас авдаг. Хэрвээ одоо үнэхээр батлах шаардлагатай, өөрчлөх шаардлагатай бол энэ асуудлаа хурдан хийхгүй сонгуулиар тулгаж хийдэг нь өөрөө бас тийм хардлах сэрдлэгийг бол төрүүлдэг. Тэг өөрөөр хэлбэл бидний гол ярьж байгаа асуудал бол улс төрийн намууд их хариуцлагатай ажилламаар байна. Улсын хурл их хариуцлагатай ажиллах шаардлагатай гэдэг дээр л ярьсан. За өөр бусад намуудтай холбоотой асуудлыг бол бид нэх ярьдгүмдөө яагдвал тухайлбал одоо Монгол Ардын нам, Харцс нам хоёр өөрсдөө тусдаа одоо улс төрийн хүчин тийм учраас бол энэ хоёр намуудын хооронд явж байгаа үйл явц бол тэдний л асуудал гэж бол бас үзэж байгаа. Харин Монгол Ардын хувьсгалт намын асуудал бол тэдний хувьд бол өөрсөнд нэг хамаатай асуудал юм шиг байгаа. Тийм учраас бол байнгын Монгол Ардын хувьсгалт намтай холбоотой асуудлууд бас холбогдож яригдах юм байна л дээ. Яригддаг шүү дээ. Тэгэхдээ яг өнөөдрийн байдлаар бол Монгол Ардын хувьсгалт намд гол хүзэр байна гэж хэллээд дүгнэж штэ. Ягаад гэвэл Монгол Ардын хувьсгалт нам Монгол Ардын намтай хэрвээ эвсэд хамтрах юм бол тэнд хүч илүү болно. Ардсан намтай эвсэх юм бол энэ талдаа хүч нь гарч гинэ. Тийм учраас Монгол Ардын хувьсгалт нам дээр бүх зангилаа оршиж гинэ гэж байна. Та энэ байдлыг ингэж харж байна уу? Тавар таамаглал дэвшүүлэгч юм уу? Ямар нэгэн талын эрх ашигт илүү нийцүүлэх байдлаар тайлбарлаж байгаа бол энэ бол буруу асуудал. За мэдээж үнэхээр тэр одоо судалгааны дүнгээс авч үзэж
хэрвээ одоо сонгуул яг өнөөдрийн улс төрийн нөхцөл байдлаас нь авч үзээд сонгуул болвол айл намд нь илүү бололцоо байна. Ер нь улс төрийн намууд бол мэдээж дангаараа өмнөх шиг одоо сонгуулт олонх болох ийм одоо нөхцөл болцоо бол одоо бол бараг байхгүй тэлэд болсон. Тийм учраас айл намууд хоорондоо хамтарч ажиллах маягаар одоо засгийн эрхийг авах юм одоо олонхийг бүрдүүлэгч гэдэг юм уу. Ийм асуудал өөрөө бас бодиттой байгаа учраас бол дээрх асуудлууд бол нэлээд ярагдчихж байгаа. За мэдээж зарим нэгэн судалгааны дүнгээс харахад бол Монгол ардын хувьсгалт нам өөрөө аль улс төрийн хүчинтэй одоо эвсэж байдığım юм. Гэтэ эвсэгчин бол хоёр янз байгаа шүү. Сонгуулийн өмнө нэг эвс сонголт орох, эсвэл сонгуулийн дараа хамтарч эвсэж ажиллах. Тэгээд альж талаас нь авч үзэхэд бол Монгол ардын хувьсгалт намд бол бас ийм одоо боломж одоо өөрт нь гарах шийдвэрээс одоо хамаарч одоо асуудал тодорхой болно гэсэн ийм одоо зүйлүүд төр бол судалгааны байгууллагууд бол бас асуудал тавьж байгаа шиг байна. Гэхдээ бид бол юу гэж үздэг гэхээр сонголт бол тухайлбал аливаа улс төрийн нам бол амжилттай оролцох зорилго тавьдаг. Энэ л чухал. А заавал аль нэг намтай эсвэл заавал эвсэх ёстой. Хин нэгэнтэй одоо заавал тохирч байдаг юм уу? Эсвэл одоо хамтарч улс төрийн одоо шийдвэр гарах ёстой гэдэг нь бол туйлын зорилго бол биш гэж үзэж байгаа. Яг нь Монгол ардын хувьсгалт нам дангаараа сонголт хойлбол оролцож болохгүй гэж. А тийм учраас бол бид бол өнөөдөр аль нэг намтай хамтарч орно гэдэг дээр бол өнөөдөр бол тэр тал дээр бол одоо тодорхой асуудал бол шийдвэрлэх гарах төвшөнд бол ярьсан зүйл байхгүй нь. Ер нь л өнөөдрийн байдлаар бол Монгол ардын хувьсгалт нам дангаараа сонгуульд оролцох ёстой гэдэг байр суурин дээр бол харин их олон одоо намын гишүүд маань бол байр суурьтай нэлээд тодорхой байр суурьтай байна. Тэгэхээр сонгууль бол дараагийн асуудал гэж хараад байгаа шиг байна л да. Сонгууль хүртэл хэрвээ одоо Монгол ардын нам засгаас гарлаа гэхэд танаа намбаас засгаас гарах шийдвэр гаргачих юм бол энд бол хүчтэй сүр хүчин гарч ирж байгаа. Энэ бол ардчлал намд ашиггүй. За хэрвээ Монгол ардын хувьсгалт нам засгаас гарахгүй Монгол ардын нам гарлаа гэхэд ардчлал намтай Монгол ардын хувьсгалт нам шудрагсан эвсэл нийлээд энд бас хүчтэй нэг юм цөм гараад ирэх юм боломжтой. За магадгүй энэ одоо боломжоо Монгол ардын хувьсгалт нам шудрагсан эвсэл ашиглаад одоо өөрсдийнхөө оруулах гэж байгаа тодорхой хуйлуудыг дэмжүүлэх гэсэн ийм санаа энэний ард нуугдчихна гэж бас зарим хүмүүс дүгнээд байна л да. Та энэ дээр тодорхой хариулт өгөөч. Нууц биш маш энгийн зүйл юу вэ гэхээр 12 оны сонгуулийг үр дүнгэл одоо ярих хэрэгтэй л да. Яагаад тэгэхээр 12 оны сонгуулийн үр дүнгийн дараа хамтарсан засгийн газар байгуулагдсан. Аа томоохон одоо сөрөгчм буюу одоо цонхтой ийм л одоо ажиллах ийм л одоо сонгуулийн үр дүн гарсан шүү дээ. Аа гэтэл бол одоо тодорхой хугацааны дараа засгийн газар өөрчлөгдөж нөгөө ард түмний сонголтоор сөрөх хүчин байх ёстой намаа өөрөө засагт ороод ирсэн. А гэтэл одоо нэг том бодлого бас одоо гарах орох тухайн асуудал ингээд яригдчих. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ сонголын үр дүнг энэ улс төрийн намууд өөрсдөө өөрчилсөн байхгүй. Одоо хамтарч ажиллах маягаар. Тэгээд өөрчлөснөхөө тэр одоо үр дүнд гэх юм уу? Одоо сөрөг нөхцөл байдал бас бий болоод гэж одоо ярих юм уу? Эсвэл хоёр нам хоорондоо хийсэн гэрээ хангалтгүй биелэгдэж гэнэ гэж өөрсдийнх нь тайлбарлаж байгаас нь авч үзэхэд бол өөрсдийнхөө бий болгосон үйл ажиллагааныхаа одоо үр уршийг тагчл өөрсдөө хүндэж тавьж яана л гэж ойлгохтой байх. А энэ бол аль нэгэн гуравдагч талаас тухайлбал шодрогоос эвслийн зүгээс бол энд бол нөлөөлсөн ямар ч нөлөөл байхгүй. Харин бид бол боё энэ улс төр маань жоохон доктортой байх хэвээр. А улс төрийн намуудыг хариуцлагатай ажиллах хэвээр. Энэ улс орны эрх ашигын төлөө бол улсын их хурд илүү үр дүнтэй ажиллах хэвээр. Засгийн газар өөрө үр дүнтэй ажиллах хэвээр. А үр дүнтэй ажиллахын цаана бол доктортой байдал бол их чухал гэж л бид бол нэг ч одоо үздэг. Ийм ч одоо байр сууриас ажиллаж байгаа. Тэгтээ үр дүнтэй ажиллана гэдэг нь бол бүх хэмийг сайн сайхан болж гэнэ гэж одоо хоёр гараа өргөд асуудал тандаад байгаа гэсэн үг биш үү. Тийм учраас бол манай шудрагаас эвслийн их улсын их хурлын гишүүд бол одоо энэ засаг төрийн явуулж байгаа үйл ажиллагаа улсын их хурлын гаргаж байгаа шийдвэрд дээр бол санал нийлэхгүй юм зөрүүтэй байр сууриа бол бас илэрхийлээд. Тэгтээ хамтраад урагшаагаа явъя гэдэг талтаал гэж л ажиллаж байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл нууц бол бидэнд алга байна. Харин нөгөө нууц хийгдсэн гэдэг юм уу? Одоо өөрсдийнх нь хийгдсэн гэрээн дотор юу байна? Тэгээд тэрнийхэн дагуул асуудлууд гарч ирж байгаа гэж ойлгов. Гэхдээ ямар ч тохиолдолд Монгол ардын нам засгаас гараа явуучих юм бол шудрагс өвсөлд ашигтай юм шүү. Гэхдээ бид бол харин хилдэт энэ л дэмжиж байгаа юу? Гэхдээ энэ тэр
асуудал бол бидний асуудал биш. Бидэнд бол ашигтай ашиггүй байх нь бол чухал биш байна. Улс төрийн хувьд бол улс орны эрх ашиг чухал байна л гэж хэлж байгаа. Мэдээж энэ ардын нам доторч тэр ардс нам доторч тэр хоёр уур байр суурьтай хүмүүс бол байна л да. Хоёр хутлаа хуваагдсан байдлаар бол байр суурь илэрхийлж байна. Зарим хэсэг нь бол засагтай үлтэж ажиллах нь зүйтэй гэж үзэж байгаа байх. Зарим хэсэг нь бол эсрэг бодолтой байгаа байх. Ардс намд ирч гэсэн одоо тэгэл хөөх туух энэ төрөл одоо зүйлүүд бол яригдчих. Гэхдээ яг би бол өөрөө бас засгийн газрын гишүүний хувьд бол мэдээж энэ засаг төв маань доктортой байгаасай л гэж ингэж одоо бодож чинь түүнээс биш одоо хамт тохоо нэлээ сууж байгаа засгийн газрынхаа жаргал зовлон нэгтэй байгаа нөхдөө одоо ийм тийм байх нь одоо ашигтай ашиггүй гэдэг байдлаар бол мэдээж одоо юу гэж ярьж бас тэгж бодох. Юу нэ яг бас нэг юм хардлага байна л да. Монгол ардын хувьсгалт нам өнөөдөр өршөөлийн хуулийг оруулж ирэх гээд зориудаар энэ нэг засгийг хөдөлгөх энэ сценарийг дэглээд байна гэдэг бас нэг юм санааг сонингууд бичиж эхлэв дээ л да. Энэ дээр та ямар тайлбар? Одоо сонингуудын бичсэн асуудал болгонд тайлбар мэдээлэл өгөх бол одоо бас боломжгүй. Яг тэгэхээр аль өнцгөөс нь яаж ойлгож харж бичиж байгаа нь тэр талын л асуудал болчиход байгаа. Бид бол өршөөлийн хууль нь байна уу? Ил тод байдлын тухай хууль нь байна уу? Зөрчлийн хууль нь байна уу? Сонгуулийн хууль нь байна уу? Гэмт хэргийн тухай хууль нь байна уу? Нэгэнтэл улсын их хурл даргын зөвлөлөөрөө эхэлж одоо авч үзээд тэгээд хилцэх асуудлын хуваартаа нэгдэл оруулсан бол улсын их хурл хийх ёстой ажлал хийх гэж байгаа асуудал шүү дээ. Энэ бол Монгол ардын хувьсгалт нам хийх ёстой ажил биш шүү дээ. Энэ намын ажил биш, энэ бол улсын хурлын ажил. Тийм учраас улсын хурлаа хилцэж байгаа асуудлын цаана улс төрийн намын эрх ашиг одоо хөндөгдөж гэнэ гэдэг талаас нь тайлбарлаж байгаа бол энэ одоо бас буруутай зөрүүтэй ойлголт болох юм шүү дээ. Тэгэхээр логик талаас нь аваад үзсэн ч гэсэн тийм өнцгөөс бичиж байгаа нь цаана бол бас өөр ойлголт явж гэнэ л гэж одоо харагдчихэ. Монгол ардын хувьсгалт нам дотор сүүлийн үед бас саналын зөрүүтэй ийм зүйл гарч ирсэн. Баг хурлын гишүүд нь хурлаа хуралдвал ерхий нарийн бичгийн даргаыг огцруулъя гэдэг ийм асуудлыг тавьсан гэдэг ийм мэдээлэлд явж байна л да. Тэгэхээр энэ яг ийм асуудал тавьсан зүйл байгаа мó? Өөрөө чи хувьд бол одоо ерхий нарийн бичгийн даргаыг албыг хашиж байгаа. Яагаад огцруулъя гэдэг ийм асуудлыг тавиад байгаа? Огцруулъя гэж тавьсан зүйл биш л дээ. Тэгж бичиж л байгаа. Яг нөгөө засгийн газрын гишүүн нар давхар ажиллаж байгаа учраас ерхий нарийн бичгийн дарга асуудлыг одоо ажлыг одоо шилжүүлж өгөхтэй гэдэг ийм л одоо яриан сүлдө огцруулах хэсэг тухайн асуудал болж л одоо буруу ойлгогдод байгаа. Ер нь бол Монгол ардын хувьсгалт нам бол баг чуулган одоо хурлыг бол оны өмнө хуралдуулсан. Тэгээд дараагийнхан баг чуулганыг бол одоо намын даргаыг ирэх үед нь хуралдуулна гэсэн юм одоо байдлаар бол бид бол төлөвлөж байгаа. За тэгээ энэний хаш дагуу юу нь бол хуралдаж таарна. Тэгэхээр хуралдах хэсгийн тал дээр бол ямар нэгэн саналын зөрүүтэй гэдэг юм уу? Нэг хэсэг нь хуралдая гэл нөгөө хэсэг нь хуралдахгүй гэдэг зүйл бол огт байхгүй. Асуудлын цаа нөгөө үгийн цаа нүг гэдэг дээр нь юу байна гэхээр яг тодорхой хугацаа зааж хуралдуулах сонирхол хэсэг бүлэг хүмүүс байгааг бол байгаа. Тэр нь бол харамсалтай нь бол манай намын өөрийн одоо төлөвлөсөн төлөвлөгөөний дагуу биш. Өөр бусад улс төрийн зорилготой хүчнүүдийн эсвэл тодорхой хүмүүсийн зорилгыг гүйцэтгүүлэх маягаар Монгол ардын хувьсгалт намд байгаа зарим нэгэн хариуцлагагүй хүмүүсээр дамжуулж хуралдуулах сонирхол байх шиг байна. Гэтэ энэ бол их тийм гинэн оролдлого гэх юм уу. Яагаад бол хэзээ ч тийм зүйл болохгүй учраас. За би яагаад ингэж хэлж байна гэхээр баг чуулган бол хуралдах бол намын дарга өөрөө намынхаа тодорхой үдирдлгуудад бол чиглэл өгөөд бэлтгэл ажлаа хангаад хугацаа юм а товлоод ингээл хуралдаж ийм л хурал болно шүү дээ. Түүнээс биш хэсэг бүлэг хүмүүсийг гар үсгийг авч ашиглаад өөр юм дээр хилж гар үсэг зурулчаад тэрийг нэг тулган шаардах маягийн нэг бичгний ард одоо хавсаргаад тийм бүдүүлэг гэх юм уу одоо тийм одоо болчимгүй тийм одоо бохир ийм одоо хуйлдааны шин чанартай байдлаар бол одоо эрх бичнэг ин ч одоо нам байна да юу гэж одоо тэгж хуралдах уу? Тэгэхээр тэр санаа бол бүтэхгүй. Ер нь бол тэр шаардлага гэж байгаа тэр нэг хуурамч гэх юм одоо тэр бичиг баримтний дотор юу гэж байгаа вэ? Ганц ерөнхий нарийн бичгийн дарга байхгүй байгаа хэвгүй. Намын дэд дарга нар тэгээ ерөнхий нарийн бичгийн дарга. Тэгээ нарийн бичгийн дарга нар бүр гүйцэтгэх товчоо буюу одоо бусад намд бол удирдах зүйл гэж нэрлэдэг. Тэгээ бүр баг чуулганыг нь өөрийг нь өөрчлөх тухай асуудал байгаа хэвгүй. Тэгэхээр энэ чинь бүхэлд нь Монгол ардын хувьсгалт намын удирдлагыг өөрчлөх хэвээр асуудал явж байгаа шүү дээ. Хэвэл дээр бичгээр ганцхан шийдэг дам гэж бичиж байгаа. Яг бол сайд учраас одоо ерөнхий нарийн бичгийн дарга ажиллах хөстөө гэж
яг нь нэтласан дүрмийн дагуу бол тийм одоо асуудал яригдчих болно. Гэтэл төгөөх нь бүр огцрох хэсэг тухай асуулж болж яах шиг. Тэгээ яг нь ер нь бол Монгол Ардын хувьсгалт нам хизээч ер нь санхүүгийн одоо янз бүрийн бас одоо хязгаарлагд бол нөхцөл байдлаас болоод бүтэн нүүрэн дээр хизээч одоо Монгол Ардын хувьсгалт намтай холбоотой сурталчилгаа эсвэл одоо цаалахтай зүйл гаргаж ер нь байгаагүй шиг санагдчихээн. А сүүлийн үед бол одоо өдөр тутмын сонингуудын бүтэн нүүрэн дээр одоо Монгол Ардын хувьсгалт намын тухай ийм одоо цаалахтай нийтлэл материалууд гарч ирж шүү дээ. Тэгэхээр энэ бол мэдээж одоо цаанаас нь л одоо тийг санхүүжүүлж зохион байгуулж ийм ажил болохоор Монгол Ардын хувьсгалт намын төлөвийг санаа тавьдаг зовдөг олон хүнтэй л одоо болж явах шиг байна л да. Нэг юм их бол асуудал байна. Хин байна гэж та бодож байна. За одоо би одоо хэвэл мэдээллийн хэрэгслэр одоо ингээд тэр энэ гэж хэлэх нь жоохон цохимжгүй байдаг. Яагад бол цаад хүмүүстээ өөрсөнд нь бол одоо бас нэг талаас тэгээч нөгөө намын дотоод асуудал учраас хэвэл мэдээллийн хэрэгслэр ил яриад байх нь бол жоохон цохимжгүй. Гэхдээ хин байгаа вэ гэдгийг бол тохиолдол би бол одоо мэдхин цаавар одоо мэдлгүй яхав те. А мэдээж энэ цаа нь бол а яг уу жоохон тодорхой болох үднээс ярихад бол 16 оны сонгуул ойртож байгаа. Тэгэхээр нөгөө түрүүн таны асуултанд гардаг шиг Монгол Ардын хувьсгалт нам эвсгүү, эс эвсгүү, аль нэг улс төрийн хүчинтэй эвс бол аль намд нь ашигтай байх вэ гэдэг тэр нэг юм ярээнэ сэтгэв бол гарцсанд яваад байна шүү. Тэгэхээр тэр сонирхол нь аль нэгэн улс төрийн хүчинд байгаад тэгэд Монгол Ардын хувьсгалт хатуухан хэлбэл тоглоомын нам байлгах зорилго бол аль нэгэн улс төрийн хүчинд байхыг бол үүсэхгүй. А нэг бол Монгол Ардын хувьсгалт намд ихээхэн шахалт үзүүлэхин тулд зарим нэгэн одоо тэр байр суурь нэгдмэл байгаа энэ нөхцөл байдлыг одоо задраах гэсэн сонирхол бол бас байхыг үүсэхгүй. А ер нь бол бид нөгөө бохир улс төр гэдээ ярьдаг юм маань бол байдаг шүү дээ. А ер нь гэхдээ Монгол Ардын хувьсгалт нам нэрээ сэргэн байгуулсан энэ хүнд жилүүдийг бол бид бол бас ихээхэн одоо асуудлуудыг давж туулах маягаар л одоо өнгөрүүлж ирсэн. Тэгэхээр бол бидэнд бол энэ бол нэг тийм шин содон сонин зүйл бол биш. Яагад бол байнга л Монгол Ардын хувьсгалт нам руу чиглэсэн хуульдааны шин чанартай эсвэл энэ хилэнгдүүлэлт улс төрийн одоо асуудал гээл ингээл одоо байнга л бид бол хүндрэлт бэрхшээлтэй нүрт тулж идэх учраас бол нөгөө талдаа бол нөгөө улс төрийн хүчнүүдийг одоо буруутгахгүй гэж хэлэх нь бол бас буруу бах. А тэгтээ бол нэг гайхаад байхаар сонин содон зүйл бол биш юмаа л гэж хэлэх гэсэн. Ер нь улс төрийн намуудын рейтинг сүүлийн үед их унжийн хоёр том намын рейтинг нийлээд тэг бусад одоо 50-аас дээш гарч чадахгүй байх гэдэг ийм судалгааны дүнгууд гараад байгаа л да. Тэгэхээр Монгол Ардын хувьсгалт намын рейтинг ямар вэ? Одоо би сайн байгаа гэд хэлэх юм бол энэ хөр одоо буруу утлаа ярьж ин гэх байх. Зүгээр яг хуу бидний хайхтар тийм нарийн судалгаа энэ төр хийсэн зүйл бол одоогор алга байна. За тэгтээ янз бүрийн хөндлөнгийн гэдэг юм уу судалгааны багуудаас бидний танилцуулагдчихж байгаа мэдээллүүд байна. А үүгээр бол одоо Монгол Ардын хувьсгалт намын рейтинг бол одоо өнгөрсөн 2 сард авчисан судалгаанаас бол даруй нэлээдгүй өндөр хэмжээнд нэмэгдсэн гэсэн ийм одоо тооцоо судалгааг бол бас тайлбарлаж байгаа. Аа ер нь бол одоо хөдөө орон нутгаа бид бас явж ажиллаж байна. Аа бас нийгмийн одоо тодорхой төвчний одоо үндэстэй одоо бас уулзаж байхад бол Монгол Ардын хувьсгалт намаас шалтгаалж байгаа. Монгол Ардын хувьсгалт нам хүлээж байгаа энэ хүлээлт тэр тусмаа намын дарга Монгол Улс 3 дахь ерөнхийлөгч инхээр гэдэг хувь хүннийх нь хувьд ч гэсэн одоо хүлээлт за энийгээ дагсан одоо ирээтингийн маш их өндөр хувь хэмжээнүүд бол гарч байгаа. Энэ бүхэн мэдээж шударга гэдэг юм уу Монгол Ардын хувьсгалт намд итгэж найдаж байгаа хүмүүст бол тайхан сайхан мэдээ. Монгол Ардын хувьсгалт намыг үүсгэдэг инхээр дарахыг нэгэн үед нүрийг харж байгаа дараа нуруугаа харуулсан хүмүүсийн хувьд бол энэ бол нэг тийм таатай сайхан мэдээ. Мэдээж бишэд байх л да. Монгол Ардын хувьсгалт намын дарга энэ хоёрыг хизээ Монголдоо ирж тийм ээ энэ намынхаа үйл ажиллагаанд оролцож идэвхтэй үйл ажиллагаа явуулах болоо гэж хүлээж байгаа хүмүүс их олон байна. Тэгэхээр энэ асуултанд та хариулт өгөх үү? Одоо энэ хоёр дарга өөрөө бол бид ч гэсэн аль болохоор хурдан нэг өдрийн өмнө ч гэсэн эх оронд нэрүүлж энэ өрн дулааны сайхан цагт агаар салхинд гарч ингэж одоо бас би нэг сэтгэл санаагийн нэг айтайхан болгочих юмсан гэдэг одоо бодол бол бидэнд бол маш их байх, өөртөмч байх. Тэгээ харамсалтай нь юм бүхэн бидний бодол санаж байгаагаар бол бас биелэгдэх боломжгүй байгаад байна шүү дээ. Нэг улс төрийн хилэнгдүүлэлтийн асуудлыг шийдэх ёстой байна шүү дээ. Тэгээ тийм хүсэл эрмэлзэл
тийм одоо зориг шийдвэр бол харамсалтай байна. Бидэнд байгаатай адилхан бусад хүмүүс тэр тусмаа шийдвэр гаргах төвшний хүмүүст бол байхгүй нь л та. Тэгэхээр энийг бол гэхдээ бид бол шийдэх ёстой хязгаарын цаг шийдэгдэж таарна. Нөгөө үнийн ялдаг гэдэг шиг байх ёстой асуудал бол одоо үнэн мөнийхөө юмдалтад шийдэгдэх ёстой. А энэ цаг хугацааг бол бас нэх хол гэж бол бас бодохгүй байна. Тийм учраас Монгол Ардын Хувьсгалт Нам энэ хоёр дарга удахгүй ирж хурал одоо юм хуралдуулж асуудлаа ярьж тэхгүйгээр бол одоо нөгөө өөрийн байхгүй дизгүүд гэдэг юм уу ямар нэгэн байдлаар намын бас нэг бисэнд болчих хооронд нэвтрэл цүүлчих тэг өөрийнх нь намын дарга эрэхэнд одоо халдах гэж зарим нэгэн одоо хүмүүсийн яваргүй үйл ажиллагаа өдөр хойлоо ярьсан тэр асуудлаар эднэр явагдаж байгаа юмнууд бол байгаад байгаа. Тэгэхээр бол мэдээж ирүүлэхгүй байх сонирхол бол бас нилээдгүй хүчтэй байдаг л да. Тэгэхээр бол би яг чухам тэтэт гэдэг нь одоо бас хэлмгүй байна гэсэн үг л дээ. Ирүүлэхгүй байх сонирхол гэдгийг та нэг жоохон тайлбарлаж хэлээч. Хуулийн дагуу ирүүл одоо ирлээ гэхэд тийм ээ. Хуулийн дагуу эргээд тэр хүнийг жишээлбэл гинт хэрэг татах ч юм уу тиймэрхүү зүйлүүд байгаад байгаа юм уу? Аль эсвэл өөр далдуур хууль бус замаар тэр хүнийг оролдоод байгаа юм уу? Яг яагаад ирүүлэхгүй байх сонирхол байна? Окей, мэдээж би юм бүхнийг хэм одоо ингээд телевизээр ийм тийм гэд ингээд ярьчих боломжгүй байна л та. Мэдээж одоо болохгүй болол одоо болох боломжгүй гэх юм уу нөхцөл байдал байгаа учраас л энэ хүн өнөөдөр бас намын дарга өдөр тутам намынхаа үйл ажиллагаанд бичлж оролцох ийм одоо бололцоог л байгаад байдаг. Тэгээд янз бүрийн өөртөө ямар ч хамааралгүй асуудлуудаар бас одоо хууль хяналтын байгууллагад гомдол гаргасан энэ төр. Нөгөө нэг манай нэг намын байрны асуудал бий дээ тийм ээ. Тий, тэр намын байрны асуудал дээр бол тэгээ ирэхээр нь тэр асуудал нь сөхтөд гардаг. Явахаар нь байхгүй болчдаг нэг ийм л хэрэгуд биш дээ тий. Тэгээ тиймэрхүү зүйлүүд байна. Ялгуу тооц хугацаа гэдэг нэг ойлголтыг бас нийтлэлж отхон баяр нийтлэлтэд гаргаж тавьжсэн л дээ. Яг энэ нөгөө холбогдох хуулиудад бас тиймэрхүү асуудлууд зохицуулах таар тийм одоо хуулийн төслүүд бол улсын хурал дээр бас одоо санаачилж тэр санаачилж байгаа хүмүүсийн тайлбарлаж байгаа асуудлуудыг үндэслэж би бол бас нэвэл мэдээллийн хэрэгсэл дээр бас тодорхой нийтлүүд гарсан болоо гэж ойлгож байна. Гэхдээ энд бол гол нь юу юм бэ гэхээр нэг хүн зориулагддаг хууль гэж угаасаа байхгүй. Харин нэг хүнтэй холбож тайлбарлаж байгаа асуудал бол байгаа. Энэ хууль тухайлбал одоо хөшөөлөө хууль байт юм уу? Энэ гэмт хэрэгтэй холбоотой энэ цаар асар олон хүмүүс одоо нийгэмд бол одоо өнөөдөр бас тэгэд цаана өнөөдөр одоо шүүх үнэхээр үнэн бодит одоо шийдвэр гаргаж чадчихсан үгүй юу гэд энэ хуулийн байгууллагынд итгэл ихээхэн сул алдарсан байгаа энэ үед энэ хуулийн байгууллагуудын гаргасан шийдвэрээр ямар нэгэн хэмжээгээр одоо ялц юм хүлээсэн хүмүүсийн асуудлыг арай илүү авч үзэж тэрнийхээ дагуу одоо хуульд өөрчлөлт оруулах хэрэгтэй гэдэг ийм л нөхцөл байдал дээр асуудал байгаа болов уу гэж бодож байна. Тэгээд үнэхээр одоо бид ярьдаг шүү дээ их одоо утасныч байт юм аа нэг юм жижиг хэрэг одоо давтан хийсэн гэхэл их өндөр одоо ял авдаг. Тэгээд тэрний цаана хүн бичлээд ял биеэр идэлчээд байхад чинь тэр хэмжээнд нь одоо бас одоо ялтаа тооцно гэдэг. Ер нь бол өндөр хөвчлөлтэй улс орнууд бол ийм асуудал бол байхгүй байгаа шүү дээ. Тий? Тинээсээ бол одоо энэ бол яг бол нэгдэлтэй хүний бас эрх эрх чөлөөнд илүү одоо бас хуулийн байгууллагын одоо шийдвэрээ халдчихэж гэдэг юм уу. Хүний эрхийн байгууллагууд энэ дэрх шүмжилт ханддаг. Дэлхийн өндөр хөгжсөн улс орнууд бол энэ асуудлуудаас бол одоо татгалцсан 20 дугаар зуунд асуудлаа шийдтсэн. Тэгээ бид чинь бас 21 дугаар зуунд болно улс орнууд чинь илүү тэр хөгжил твшил рүү явж байгаа бол энэ асуудлыг бол анхаарч одоо шийдэх ёстой л гэж хэлж бодож байна. Төсгөл нь эрүүл мэндийн салбарын хоёрхан асуудал байна. Эмнэлгүүдийн төсвийг 4-р улирлын төсвийг наашлуулад өгсөн байгаа шүү дээ. Тэгэхээр одоо 4-р улирлын төсвийг яах вэ? 4-р улирлын төсөв буюу 13.8 тэрбум төгрөгийг одоо 2-3-р улирлт эмийн одоо төсөвт бол зохицуулт хийж одоо шилжүүлэхээр шийдсэн. Энэ бол одоо хамгийн зөв зөвтэй арга хэмжээ болсон л доо. За тэгээд 4-р улирлынхаа төсвийг бол одоо ирэх намар тодтогдол хийнэ гэж ингээд одоо төлөвлөж байгаа. Тэгэхээр энэ тодтоглоор бол оруулаад 4-р улирлын эмийн төсвийн асуудлыг шийднэ. Тэгэхээр энд бол одоо эрүүл мэндийн салбарт бол яг харамсалтай нь бол одоо 2015 оны төсөв дээр бол
өмнөх онд батлах тэр үед бол хариуцлагагүй хандсан юм нөхцөл байдлууд бол байсан байдаг. Тэг яг бид тэгтээ энийг бол одоо бид одоо шийдвэл ёстой гэдэг утгаар энэ засгийн газар бол энэ асуудал дээр тодорхой бас анхаарал тавьж ажиллаж байгааг бол бас хэлэх ёстой. Таны дүгнэлт сайд болсны дараа хоёлаа хүүхдийн эмнэлгийн асуудлыг ярьжсэн шүү дээ. Тэр хүүхдийн эмнэлэг юу болсон бэ? Яг ганцхан хүүхдийн эмнэлэг гэдэг хоёлаа ярилцчихад бас хэдийд асуудлыг ярьжсэн санагдчихээн. Ерөнхийдөө бүгд хэрэгжиж За хүүхдийн эмнэлгийн асуудал хэрэгжих шатанд явчих. Зарим асуудлууд шийдэгдсэн. Эмийн төсөв шийдэгдсэн. Нөгөө илэгний C вирустэй холбоотой асуудал шийдэгдсэн. За эмнэлгийн асуудал ямар шатанд явж байгаа вэ гэхээр бид нөгөө соёл спорт ажил сурчлын яам ич нэг хүүхдийн эмнэлэг болгохгүй бол бас нэг мэдээлэлд засгийн газрын шийдвэрч гарсан байсан. Тэгэхээр яг энийгээ бол бид яг хэрэгжүүлэх үүднээс бол нөгөө чанар эмнэлгийн шаардлага стандарт хангахгүй байх гэдэг мэрэгжлийн байгууллагын дүгнэлт гарсны дараа бол бид бол шийдвэрийг өөрчилж дуудлах худалдаанд оруулаад тэрнээс төлөрсөн мөнгө. За дээр нь яармгийн 300 ортой эмнэлэг нөгөө зарцаагдсан гэдэг юм шахсаалтанд ороод зогссон байсан. Тэгэхээр тэр лөө бол хөрөнгө оруулалт маяга зарим хөрөнгө оруулалтыг шийдээд дээр нь концессийн гэрээгээр тодорхой одоо байгууллагаар энэ 300 ортой хүүхдийн эмнэлэг их хүүхдийн эмнэлгийг бол одоо барих шийдвэр бол бас дараа засгийн газар гаргасан. Тэгэхээр одоо бол бид нар ямар байдалд явж байна гэхээр нөгөө гүйцэтгчээр шалгарч байгаа компанийг илүү одоо хурдан гүйцэтгэлээ явуулах. Аа тэгээд тэр яг их хүүхдийнх нь одоо илүү одоо стандартын тим одоо нөхцөл хангасан тим одоо өндөр хэмжээний тим одоо чанартай тусламж үйлдвэрлэгээ явуулах ийм боломжтой эмнэлэг болох талд нь одоо бид бас нэлээд анхаарад ингээд ажиллаж байна. Зүгээр хугацаа бол харин миний нэг сэтгэл гонсор байгаа зүйл бол хугацаа бол жоо хаалтж байна. Гэхдээ ямар ч хэлсэн бол эмнэлэг бол нөгөө нэг алдартай төрийн тусгай хамгаалалт гэжсэн байшин маань офис байсна буцаад эмнэлэг болж байгаа шүү дээ. Гэх мэтлэнгээр яг бүх зүйл бол мэдээж одоо өргөс авсан мэт бол уртан шийдэгдэхгүй байгаа ч гэсэн ямар ч хэлсэн бас ургаштай явж байгаад бол бид бол бас сэтгэл өндөрл байгаа. Илэгний цэвэр ус имийг хүмүүс их сонирхож байгаа шүү дээ. Ямар ч хэлсэн Монголд ороод ирсэн. Одоо хүмүүс хизэн судалдаж авах болно. Энэ их хялбаршуулсан гэдэг юм уу их амархан ойлголтоор бол нэг юм уугаал идэгч юм шиг бодож байгаа маа. Энэ чинь бол цогц үйлчлэгээ баг. Одоо оншилгоо нэг эрт илрүүлэлт нь одоо явагдаж байна. Өөрөөр хэлбэл энэ ажиллагаа эхэлсэн гэсэн үг. Аа бүх эмч нараа биднээсээ бэлтжилээ. Сургалтууд явуулаад нөгөө яг энэ C вирусыг эмчлэх эмч нартай бид нар бас гэрчилгээнүүд олгоцсон. Одоо энэ хүмүүс нөгөө хүмүүсээ үзээд эхэлж байна. Тэгээд энэ эмч нарын хяналтанд нөгөө 53,000 орчим гэж тооцогдож байгаа хүмүүс маань бол эмчилгээгээ хин хэдийд яа зүгээр нэг аптекаас юм худалдаж авчих юм шиг ойлгож болохгүй. Энэ бол маш нарийн хяналттай явагдана. За тэгээд томоохон одоо улсын эмнэлгүүдээр бол эдгээр ажлууд явагдана. Тэгэхээр бол үндсэндээ бэлтгэл ажил хангагдсан, оншилгын үйл ажиллагаа эхэлсэн. За энэ бол одоо яг Монгол зориулж тусад юунд Канадад бол одоо тэр нөгөө өөрийнх нь үндсэн үйлдвэрт бол одоо үйлдвэрлэгдээд эхэлсэн. Тэгээд бид бол энэ 10 сард хэд бол тийч бас 53,000 хүмүүсийн юм бол эхний ээлжинд бол одоо орж ирнэ. Тэгээд бол дэмжлэгээ юмнуудад бол хийгдээд ингээд явагдах одоо бүрэн боломжтой болсон. За одоо бид нар энэ хавдар дээр ажиллаж байна. Одоо хавдартай бас хол хүмүүсийн асуудал байгаа шүү дээ. Тэгээд хавдрын бас юм эмчилгээний зардал их өндөр учраас бол бид бас энэ C вирусийн асуудлыг шийдсэнтэй адилхан юм схемээр явуулна. Тэгээд бидний гол эрхэм зорилго одоо юу болж байгаа вэ гэхээр Азад C вирусийн асуудлыг шийдсэн анхны ус болох болцоотой болж байгаа. Тэгээд ийм зорилгоо бас хэрэгжүүлж чадна гэдэгтээ бол манай эрүүл мэндийн салбарын маш итгэлтэй гэж одоо ажиллаж байна. За баярлалаа. Та хоёр ярилцах цаг дуусч байна. Их ажлын ажгаар цаг гаргаж ирсэн танд баярлалаа. За баярлалаа. Анхаарлаа хандсан үзэгчдээ охин баярлалаа. Асуух эрх нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар үгээр өндөрлөж байна.